Сайн байцгаана уу? Тэгэхээр сургалтын үйл ажиллагааг зохион байгуулах дарга загваруудын талаар та бүхэндээ өнөөдөр бол товч танилцуулъя. За, суралцах үйл ажиллагааны зарим арга загваруудын чиглэлээр товч танилцуулах үйлдэлэн хөргий. За, тэгэхээр Колбин цикл гэдэг та бид нэлээд олон удаа сонсож байсан ба. За, тэгэхээр энэ хүү одоо нэг судлаач юм гаргаж ирсэн гол үйл ажиллагаа гол одоо бүгдхүүн нь суралцах үйл ажиллагааны одоо загвар. Суралцах бол давталттай өгдөг үйл явц, хувь хүн төрчлөг хөрөнгөөр түүнийгээ цааш нь эргэцүүлэн бодож улмаар тодорхой үйл ажиллагаа ихэд хүргэдэгэ гэдэг нь Америкийн сэтгэл судлаачдад кол гэдэг эрдэмтэн үзэж суралцах циклийг томьёосон. За, энэ хүү циклийн ингээд хажуу дах зурган дээр аваад үзэх юм бол үндсэндээ анханаас нь бол суур төвшин гэж хэсэг одоо бий болно. За, энэ болохоор аливаа хүн сурах гэж байгаа асуудлаар өмнө нь хөрөнгөлөөсөн тодорхой туршлагатай байдгаа гэж үздэг. Энэ хэсэгт өөрөөр хэлбэл мэдрэмж, мэдрэх тийм ээ, суур туршлага дээрээ тулгуурлаа дараагийн үйл ажиллагаа эсвэл тэр суур туршлага маань юуг илэрхийлэх гэдэг байгаа вэ гэдгийг одоо мэдрэх юм, мэдрэмж дээр тулгуурладаг. За, хоёр дахь нь болохоор рефлекс буюу оюуны одоо эргэцүүлэл гэдэг. Өөрөөр хэлбэл олж авсан мэдлэгээ эргэцүүлэн бодож дүн одоо шинжилгээ хийх ийм хэсэг юм байна. За, энд болохоор олон талаас нь бодно тийм ээ, дистаралталог сэтгэлгээ бол энд ажиллаж гарч ирнэ. Эндээсээ бол тодорхой үр дүнд төрх хэсгүүдэд ажиглах процессыг ажиглах гэх мэт зүйлүүд бол явагддаг. За, гурав дахь хэсэг нь болохоор бодох, хийсвэр загвар гаргах гэдэг хэсэг байна. Олж авсан мэдлэгээ дүгнэх замаар тодорхой хийсвэр загварыг боловсруулдаг. Энэ үе шатнд болохоор шин санааг олж хараа, шин мэдээллийн үйлдэл холбоог бол олж мэддэг. За, хийсвэр загвар гаргаснаар нөгөө тодорхой дистаралог сэтгэлийн үр дүн дээр бий болсон зүйлээ тодорхой туршлага болгож, өөр юм болгож одоо цааш нь эзэмших энэ тал руу болов шилждэгэ гэж үздэг. Дөрөв дэх хэсэг нь болохоор идэвхтэй туршиж одоо хэрэглэх, өөр юм болгох гэсэн үг тийм ээ. Боловсруулсан ямар нэгэн одоо өмнөх загвар зураг дээр одоо дөрөвлөд тэн дээр одоо тулгуурлаад бодит амьдралын жишээн дээр энэ маань энэ загвар маань хэрхэн тохирч байгаа нь байна вэ гэдгийг бол шалгадаг. Үр дүнд нь шинэ одоо туршлагууд бий болдог. За, мэдээ сургалтын үйл ажиллагаа явагдчихд тийм ээ. Бид нар идэвхтэй туршилт буюу гүйцэтгэх үйл ажиллагааг бол сургалтанд хэрглэж байна гэж ойлгох нь байна. За, тэгвэл Америкийн сэтгэл зүйч Ховард Гарднер 1983 онд энэ хүн бүхний оюун ухаан бол давтагдшгүй өөр байдаг. А, хүнд оюуны нэг шинжээс нэгээс хоёр шинж бол илүүтэй хөгжсөн, бусад нь дундаж төвсөн хөгжсөн байдгаа гэж болоод үздэг. За, ингээд Ховард Гарднер бол ер нь одоо хүний оюун ухааны олон тал шин чанар гэдэг энэ бүтээл 1983 онд бол төрөвсөн. За, энд болохоор өөрийнхөө оюун ухааны чадварыг эртнээс тодорхойлж мэдэж явах нь тэрхүү давуу талаа дэмжиж сурах арга барилаа хөгжүүлж тийм ээ шинэ мэдлэг чадвар одоо чадамжийг эзэмшгээд ихээхэн хялбар болдог учраас энэ хүү одоо 9 хэм шинж бүхий олон талтын оюуны хэм шинж гэдэг зүйлийг бүтээлтэй гаргаж ирсэн байдаг. За, эндээс одоо дуртай тэлхийн бол эхнийх нь хэл ярианы оюун ухаан. За, энд нь болохоор үгээр сэтгэж хэл яриагаар өөрийгөө илэрхийлж утга санааг бусдад ойлгуулах, бусад хүмүүсийг ойлгохын чадвар багтж байгаа. За, энэ төрлийн хүмүүс маань зохиолч, яруу найраг, сэтгүүлч, илтгэгч, нэвтрүүлэгч, хуульч зэрэг одоо ажил мэргэжил хэл яриа чухал бай одоо юунд ордог тийм ээ чухал тооцогддог юм. Тэгэхээр энэ хүү ажил мэргэжлүүдийг одоо хийдгээ гэж үздэг байна. За, хоёр дахь нь математик логикийн оюун ухаан буюу учиршилтхан бүхий системийн зарчмыг амархан ойлгодог, тоолох, тооцон бодох, нотлохоо их математикийн үйлслүүдийг гүйцэтгэхийн чадварын багтна. За, шинжлэх ухааны ажилтан, нэгтлэн бодогч, инженер, компьютерийн программист зэрэг ажил мэргэжлийн хүмүүс бол математик логикийн оюун ухаан бол өндөртэй байдаг. За, гурав дахь нь болохоор дүршлэл орон зай оюун ухаан байгаа. Хараагаар орон зайг сайн мэдэрч, орон зайг өөрийн оюун ухаанд зөв дүршлэн, за, зураг дүршлийн мэдээлэлтэй харьцах юм чадвар юм байна. Зураач, баримлч, архитектор, далайч, нисгэгч зэрэг ажил мэргэжлийн хүмүүс энэ дүршлэл орон зай оюун ухаан бол өндөртэй байдаг гэж үздэг. За, дөрөвдөг нь болохоор хөгжмийн оюун ухаан. Хөгжим буюу аялалгуугаар тестгэн бодох, хөг аялалгуу, хэмнэл, давтамж зэрэг зүрх сэтгэлтэй гүн ойлгож хүлээж аваад түүнийг мэдрэх юм чадвар юм байна. За, хөгжмийн зохиолч удирдаач, хөгжимчин, ер нь урлагийн хүмүүс тийм ээ, урлагийн шүүмжлэгч юм уу, зэрэг алба одоо мэргэжлийн ажил мэргэжлийн хүмүүс бол энэ хөгжмийн оюун ухаан өндөртэй байдаг. За, тавд нь биеийн хөдөлгөөний оюун ухаан. Хүний биеийн хөгжил, хөдөлгөөний эвсэл тийм ээ, биеийн хөдөлгөөнөө удирдах ямар нэгэн асуудлыг шийдэх, ямар нэгэн зүйлийг хийхэд бол хэрэглэгддэг гэж үздэг. За, энэ нь болохоор тамирчин, бүжигчин, мэс засалч, дархан, инженер гэдэг ийм ажил мэргэжлийн хүмүүс бол бие одоо энэ хөдөлгөөний оюун ухаан бол өндөртэй байдаг. За, дараагийнх нь оршин тогтнохын төлөө санаа тавих чиглэлийн оюун ухаан. За, хүний амьдрал,
хөл бодит нөхцөл байдлын талаарх философийн сэдвүүдийг ойлгох, асуулт тавих, хэрэгцүүлэн бодох энэ чадвар бүхэн гүн ухаантан, багш нар, шашны ноблогч нар бол оршин тогтнохын төлөө санаа тавих оюун ухааны одоо чадварлыг өндөртэй байдаг. За, долоодох нь хүмүүс хоорондын харилцааны оюун ухаан гэж байгаа. Энд бол сэтгэл хөдлөлөө таньж мэдэх, бусдыг ойлгох, бусдтай зөв сайхан ёс зүйтэй харилцах чадвар. Багш, эмч, нийгмийн ажилтан, худалдаачин, улс төрч зэрэг ажил мэргэжлийн хүмүүс бол энэ харилцааны оюун ухаан бол өндөртэй байдаг. За, дараагийнх нь болохоор өөрийгөө тань мэдэх юм оюун ухаан. Өөрийн дотоод сэтгэл оюун санаагаа таньж мэдэж удирдамж болгодог чаддаг. Би хин бэ? Би юу гэж чадах вэ? Би юу хүсэж байна вэ? Мөн би юунаас зайлсхийж явах ёстой вэ? Юу хөхүүлэн дэмжих ёстой вэ гэдэг дээр хэрхэн хандах вэ гэдгийг мэддэг юм чадвар юм байна. За, шашны номлогч нар, сэтгэл зүйч, философч зэрэг ажил мэргэжлийн хүмүүс өөрийгөө тань мэдэхүүн энэ оюун ухаан бол өндөртэй байдаг. За, эсвэл нь болохоор байгаль дэлхийг хайрлах тань мэдэхүүн оюун ухаан. За, тэгэхээр энэ дээр болохоор хүрээлэн буй орчин, байгаль дэлхийг хайрлан хамгаалж, байгалийн үзэгдэл хуйлуудыг тань мэдэх чадвар, ургамал судлаач, экологч, байгаль хамгаалагч зэрэг ажил мэргэжлийн хүмүүс бол байгаль дэлхийг хайрлан хамгаалах тийм ээ. Энэ тань мэдэхүүн энэ чиглэлийн энэ оюун ухаан буюу сэтгэлгээний чадвар бол өндөртэй байдаг гэж үздэг. За, тэгэхээр бид нар бол ингээд суралцах үйл ажиллагаанд одоо ордог тийм ээ. Өөртөө бид нар чинь оюутнуудад хичээл зааж авч явах багш бид нар гэсэн өөртөө ямар аргаар сурдаг уу, ямар оюун ухаан маань одоо сэтгэлгээ маань илүү давуу хөгжсөн бэ гэдэг ингээд олж мэдэх юм бол за тэгвэл бид нар суралцах үйл ажиллагаагаа өөртөө тохирсон аргаар үлээ суралцах юм боломжгүй юм. За, тэгвэл хэдүүлээ энэ сургалтын явцад бид нар тийм ээ ямар зүйлийг маш хурдан мартдаг, ямар зүйлийг маш удаан одоо тогтоосон байдаг вэ гэдэг дээр юм Германы сэтгэл судлаач Эбенхаус юм Ой тогтолт гэдэг номонд анх оруулж ирсэн тийм ээ марталтын мөрийг бол харцгаая. За, энэ дээр бид нар бидний тарих тийм ээ мэдээллийг хүлээж авсныхаа дараа 1 цагийн дотор 50% марттд юм байна. 10 цагийн дараа гэхэд 35% лүлтдэг, 65% марттдаг гэсэн. За, 7 хоногийн дараа болохоор 20% нь үлдээд 80% нь бол марттдаг гэж үздэг байна. За, тэгэхээр эндээс бид нар юу гэнэнийг дараах зургаас харах юм бол ер нь тодорхой давтлага, давталт тийм ээ тэр үйл явц, тэр үйл ажиллагаа, тэр процессыг давтаад ах юм бол ой тогтолтын мөрөө маань өсөж байгаа харагдчихэ тийм ээ. А, тэрэнд ямар нэгэн давтлага одоо хэрэглэхгүйгээр, давтахгүйгээр тийм ээ өөрийн дадал туршлага болохгүй байх юм бол тэр үйл ажиллагаа маань цаг хугацааны явцад бол мартагддаг гэдэг нь харж болох юм байна. За, эндээс ингээд эцэст нь харахад тийм ээ механикар тэжлэхээс утга учрыг нь олж тогтоовол илүү хурдан замун зарим одоо судалгаа тооцоохоор 9 дахин хурдан тогтоодгоо гэж үздэг. За, хэрвээ тэжлж байгаа мэдээлэл нь өөрийнх нь үйл ажиллагаанд ирээдүйд хэрэг болно гэж үзвэл маш хурдан түүнийг тогтоодог. За, түүнээс гадна давталт гэдэг бол марталтыг өөрчилдгөө гэдгийг энд тодтомроо гаргасан байдаг. За, тэгтээ хоногт давтах хугацааг нэмэгдүүлснээр үр дүнд хүрэхгүй гэдгийг бас баталсан байна. Тодорхой цаг хугацааны интервал дотор тийм ээ давтан одоо чийжлснээр бол энэ үйл ажиллагаа маань өөр юм болж үлддэг. За, тэгвэл сургалтын материалыг үзсний дараа шууд давтаа, дараа нь хэсэг хугацаанд одоо юу аваад тийм ээ зай аваад дараагийн өдөр нь давтах, дараа нь 2 одоо хоногийн дараа давтах гэх мэтэр давтах хугацаагаа холдуулаад 5-аас 6 удаа давтвал нөгөө бидний сурч мэдэх гээд байгаа зүйлийнхаа 90 хүртэлх хувийг тийм ээ мартахгүй байж болно гэсэн дүнэлтэнд хүрсэн байна. За, энд бид нар ишлэхтийн оролцооны түвшин гэдэг энэ хэсгийг харж үзье. Өөрөөр хэлбэл оюутны суралцагчийн хичээлд оролцох байдалд одоо дүн шинжилгээ хийсэн, дүн шинжилгээ хийгээд эцсийн дүнгийн энэ оролцооны түвшин гэдгээр үр дүнгээ тодорхойлсон байдаг. За, тэгвэл эхнийх нь бүрэн оролцох. За, энд оюутан үзэж байгаа хичээлийн материалыг өөртөө утга учиртай үн цэнтэй гэж тооцож үзээд тийм ээ аливаа бэрхшээлийг сөрж сайн суралцаж ойлгож авах бүрэн оролцооны энэ түвшин байгаа. За, бүрэн оролцооны энэ түвшний хувьд болохоор оюутны анхаарал дээд зэргээр төвлөрдөг, мөн зүрх сэтгэлээр энэ дээр оролцдог байх нэ. Хоёрт нь ерөөхдөө зөвшөөр хэлбэрээр оролцож байгаа нөхцөлд үзэж байгаа хичээлийн материал оюутны чухал үнцэнтэй боловч эцсийн дүн оюутнанд ашиг багтаа гэж үзээд тийм ээ сурсан зүйл мэдлэг болж чадвар болж үлддэг юм хэсэг байгаа. За, энэ аргын одоо энэ оролцооны үед болохоор анхаарал дээд зэргээр төвлөрдөг боловч сэтгэлээсээ болов энд оролцдог w гэж үздэг. За, гуравтх нь нэр төдий зөвшөөрөх оролцооны хэлбэр оюутны сөрөг үр дагавар гарахаас аль болохоор одоо зайлсхийхийг оролдож тийм ээ хамгийн доод хэмжээний шаардлагыг биелүүлэхэд анхаардаг учраас сурсан зүйл нь өнгөцгөн хуурамч төдий байдаг анхаарлыг сул хандуулдаг сэтгэлээсээ оролцдог нь нэ оролцдог байх нь.
За дөрөвдүгээрх нь болохоор ер нь л нэг ухрах тийм ээ төвөнд нэг төдийл оролцохгүй байх юм бол судалж байгаа хичээлээс оюутан анализны тасарцсан тийм ээ тавьж байгаа шаардлагыг биелүүлэх талаар хичээхгүй хичээл тогт оролцохгүй учраас маш бага хэмжээ сурах юм одоо тал ажиглагддаг. Ихэнх тохиолдолд юуч сурч мэдэмшиж одоо чаддгүй анхаарлаа хандуулдгүй үн сэтгэлээсээ тэрэнд оролцдгүй учраас тийм ээ би сэтгэлээрээ бол оролцдгүй. За тав дахь нь болохоор эсэргүүцэх хандлагатайгаар сургалтын одоо хичээл үйл ажиллагаанд оролцож ивэл оюутан даалгавар хийхийг эсэргүүцэж тийм ээ дургуутж устныг өмөөлж муу дүн үзүүлж сургалтын талаар бол сөрөг хандлага гаргадаг. Энэ тохиолдолд анхаарал нь маш өөр одоо зүйлд хандсан байдаг тийм ээ сэтгэлээсээ энэ үйл ажиллагаанд бол оролцдоггүй байх нэ. За тэгвэл дараагийн нэг бас нэг судлаачийн тань мэдхүү Австралийн онол гэдэг зүйлтэй хэдүүлээ товч танилцсан 1950-ад он тань мэдхүү сэтгэл судлалын үндэсийг одоо тавьгчдын нэг Америкийн сэтгэл судлаач Миллер бол тань мэдхүү ачааллын онолыг гаргаж ирсэн байгаа. За энд болохоор бидний ажлын санах амьгтамж нэгэн зэрэг 7-оос 9 хүртэл эс хүртлэх цифрийг бол хадгалж чадна гэж үздсэн. За энэ гэхдээ энэ тоог сүүлийн үед 4-с 6 гэж болоод тодруулсан судлаачд бас байдаг. Ямар ч тохиолдолд бидний богино хугацааны санах амьгтамж их хязгаарлагддаг юм аа гэд энэ дээр гарсан байгаа. За энэтэй холбоотойгоор хэдүүлээ тэр арын зурган дээр хийх арах юм бол хүний санах ойг үндсэн 3 хэсэгт хуваадаг тийм ээ агшин зуурын, төр зуурын, үрд ингээд агшин зуурын буюу 1 миллисекундээс одоо 1 секунд хүртэлх хугацааны төр зур нэг юмд гараа үргээд чачаад авах юм энэ хэсэг нь болохоор агшин зуурын гэж нэрлэж байгаа. За дараагийнх нь болохоор одоо төр зуурын буюу ажлын ой гэж бид нар бол нэрлэдэг ажлын санах ой тийм ээ. За 1 минут хүртэлх хугацаанд бий болдог. За энэ маань хэрвээ дахин давтагдаад явах юм бол энэ ер нь аль ч ингээд үйл ажиллагааг бид нар машин зуурихаас төр зуурихаас үүрдэм болгоё гэх юм бол дандаа нөгөө давталт хэрэгтэй гэсэн сая энэ өмнөх одоо онол дээр тайлбарлагдсан байсан тийм ээ. Тэгэхээр давталт явагдаад байх юм бол бид нар давтаад байгаа зүйл маань бидний ойд бол сайн сууж одоо мартагдахгүйгээр одоо өөр юм болтгоо гэж ойлгох нь. За тэгвэл 1970 оны ихэр эрдэмтэн Саймон Чейснер бол багц ойлголт гэдэг зүйлийг бол анхаарч ирсэн байна. Энд тоог тогтоохдоо багцлж өгвөл хүн олон тоог санах ойдоо хадгалах боломжтой гэж үздэг. Өөрөөр хэлбэл энэ одоо 99.1 45-50 гэсэн дугаарын утасны дугаарыг тийм ээ 4-4 цифрээр 2 багц болгох санах ойдоо тогтооход хялбар байдаг тийм ээ. За гэх мэтчлэн дараагийн нэг хэсэг болохоор 80 оны сүүлээр энэ Америкийн сэтгэл судлаач Джон Свиллерийн гаргасан танин мэдхүү ачааллын онол гэдэг нь өөрөө сургалтын явцад оюутны анхаарлыг хамгийн гол зүйл дээр анхаарал одоо гол зүйл дээр хандуулах замаар тийм ээ. Сургалтынхаа хөтөлбөрийг боловсруулах талаар юм үнтэй зөвлөмж өгсөн байдаг. За энд мөн 3 төрлийн онол байгаа. Дотоод ачаалал, гадаад ачаалал, харгалзах ачаалал гэх. Дотоод ачаалал гэдэг нь болохоор судалж байгаа материалын онцлог шинж оюутны туршлагаас хамаарч тодорхойлогддог. Өөрөөр хэлбэл ажлын буюу төр зүрийн гэдэг байгаа тийм ээ. Тэр дунд байгаа санах ойд үзүүлэх ачаалал нь нэгэн зэрэг боловсруулах элементийн тооноос шууд хамаардаг. Хэдий чиний олон одоо элементтэй байх тусам судалж ойлгох тухайн материал илүү хүнд болдог тийм ээ. Энийг болохоор дотоод ачаалал буюу дотроос гарч байгаа тэр хүндрэл гэж ойлгох нь байна. За тэгэхээр бид цөөн тооны элементтэй үйл ажиллагааг хүүхдүүдэд ойлгуулъя гэж үзэх юм бол тэр одоо нэг сургалтын материал маань тийм ээ илүү одоо хурдан хүрнэ гэж ойлгох нь. Гадаад ачаалал гэдэг нь болохоор мэдээллийг хүргэх арга одоо хэлбэрийг тусгаж байдаг. Өөрөөр хэлбэл сургалтын материалын дизайнаас гадаад ачаалал нь шууд хамаарна. За өөрөөр хэлбэл нөгөө сургалтынхаа агуулгыг тийм ээ бид нар оюутнуудаа яаж хөргөх гэж байна уу ямар арга зүй хэлбэрийг хэрэглэж гинүү гэдгээс хамаарат энэ гадаад ачаалал маань хүндүү хүн гэнүү гэж одоо харагдах нь байна. За зураг дээр хэрвээ тайлбарлах юм бол гадаад ачаалал бага байдаг. Үгээр тайлбарлах юм бол гадаад ачаалал бол эрс нэмэгддэг гэж үздэг. За харгалзах ачаалал гэдэг нь ажлын санах ойгоос урт хугацааны санах ойд шилжүүлэхтэй уялдаатай ачаалал юм. Өөрөөр хэлбэл ажлын санах ой гэдэг бид төр зүүнний буюу тэр голын дунтлын ой бид төр санах ой гэж үтсэн тийм ээ. Тэгвэл эндээсээ бид төр үрдийн буюу урт хугацааны санах ойд шилжүүлэхтэй ингээд уялдаатай ачааллыг болохоор харгалзах ачаалал гэж нэрлэдэг. Багшийн зорилго бол тань мэдхүн гадаад ачааллыг аль болохоор бууруулад тийм ээ харгалзах ачааллыг нэмэгдүүлнэ. Одоо өдөр тутмын тийм ээ ажлын одоо ойд байгаа төр зүрийн ойд байгаа зүйлийг бид нар дахин таталттайгаар хэлэхээр хаад айцын бүлэгтээ бол дотоод ачаалал зөв үдирдэж үрдийн ойд нь тийм ээ одоо тэр сургалтынхаа үрдэн одоо хөрхий зөрхөд бол зөрх нь бол багш ачааллын ажлын үрдэн юм аа гэж үздэг. Тэгэхээр бид нар сургалтын үйл ажиллагаа зохион байгуулах арга зарчмуудыг мэдэж авснаар өдөр тутмын одоо хичээл сургалтын үйл ажиллагаанда тийм ээ энэхүү одоо арга загварыг хэрхэн хэрэглэх вэ гэдгийг бол өөрийнхөө үйл ажиллагаа системтэйгээр нэвтрүүлэх юм боломжийг та бүрдүүлж авч байгаа.
За тэгэхээр та бүхний хазаартай ажилд нь амжилт хүсье.